Сайн байцгаана уу? Энэ удаагийн багшийн жураар та бүхэндээ уулзж байгаадаа баяртай байна. Бидний үзэж сурдаг анагаах ухааны 104 үндэс нь утга агуулга логик тест дарааллын хувьд хоорондоо маш нарийн уялдаа холбоотой нэг нэгнийхээ цаад утга санааг дэлгэрүүлэн тайлбарлаж гаргаж ирсэн байдаг. Тиймээс бид өмнө үзсэн хичээлээ одоо орж буй хичээлтэйгээ холбож ойлгон задлан шинжилж одоо хичээлдээ тусгах нь маш чухал байдаг. Ингэснээр өмнөх хичээлийнхээ ойлгоогүй зүйлийг одоо энэ хичээл дээр дэлгэрүүлж ойлгох боломж бүрдэнэ. За, ингэснээрээ бас нөгөө талаас одоо орж буй хичээлээ өмнөх мэддэг хичээлтэйгээ холбож байгаа учраас илүү амархан байдлаар өөрийн болох боломжтой шүү гэж та бүхэнд хэлмээр байна. За, тийм учраас та бүхэн минь өмнөх хичээлээ заавалгүй сэргээн санаж задлаж энэ хичээлтэйгээ холбох хэрэгтэй. Өмнөх хичээлийнхээ одоо үндсэн онолыг одоо орж буй хичээл дээр иш татан задлан шинжилж тайлбарлаж холбож ярих, үүгээрээ өмнөх хичээлийнхээ одоо мэдлэгээ бататгах болон цаашид улам мэдлэгээ дэлгэрүүлэх гэмчлэн хүсэл эрмэлзэл дүүрэн суралцаарай гэж та бүхэнд хүсэж байна. За, цаашдын сурлах хөдөлмөрт нь амжилт хүсье.